өнжөөд нэг ээж нас уралт. Айлын ээж бол тухайн айлын нар шүү дээ, гэрэл гэгээ. Тэр айлын гэрэл ингээл унтарчлаа л гэсэн үг шүү дээ. Ээж хүүхэд ямар аимшигтай өрөвдмөр идэг вэ? Манад мэдээж ингээд хагас өмчөн, ээжгүй юм хүүхдүүд байдаг л да. Тэдэртэй ярилцчихад үнэхээр сэтгэл имзгэлдэг. Тэгэхээр өнжөөд нэг ээж байхгүй гэхээр сая хүүхдүүд хүртэл дуугаа хурлаа шүү дээ. Тэр бол үнэхээр хүнд. Энээс л бид нар сэргийлчих хэрэгтэй байгаа юм шүү дээ. Сэргийлэх боломж нь байна шүү дээ, гол нь тий. Хамгийн бас нэг гэрэл гээ өгöd байгаа зүйл нь. Тийм байна. Ашиглах хэрэгтэй. Заавал энийг ажил болгож, заавал 20, 30, 40 жилийн дараах зүйлийг бид нар эндээс засаж өгж ажиллах хэрэгтэй гэж бодож байна. HPV буюу хүний папиллома вирусын халдварыг сургуулийн насны хүүхдүүдэд л хийж эхэлж байгаа шүү дээ. Гол нь цаг хугацаа сэтгэл зүрхээ зориулж яг хүүхдийн төлөө өнөөдрийн ирээдүйн эрүүл ирээдүг бүтээхийн төлөө энэ олон нас баралтыг бууруулах, энэ өвчлөлийг бүр байхгүй ч болгох боломжтой байгаа байхгүй юу? Тэгэхээр энэний төлөө л нэгэн зүг рүү харж ингэж бүгдээрээ ингэж дор бүрний ажиллаа хийгээд явчих юм бол энэ бол Монгол улсын ирээдүйд бол хамгийн том дач холбогдол өгч чадна гэж би бас итгэдэг. Өнөөдрийн вакцин ирээдүйн хамгаалалт.